Сайн байцгаана уу? Өнөөдөр болохоор Баска бид хоёрын яг үерхэж эхэлснээс хойших 600 дахь өдөр тохиож байгаа байхгүй юу. Тэгээ бид хоёр өмнө нь ерөөсөө ингэж 100 дахь өдөр, 200 дахь өдөр эдрээ ерөөсөө тэмдэглэж байгаагүй байхгүй юу. Тэгээд өнөөдөр анх удаа 600 дахь өдрөө тэмдэглэх гээд хамт гарах чинь бэлэн болчхоод одоо байж байна. Өнөөдөр ийм хувцас сонгож өмссөн. Зүгээр л энгийн. Тэ тухтай хувцас өмссөн. За бид хоёр ингээ өглөөний цай ууж байна. Би матча авсан. Тэгээ нэг юм жижиг жигнэмэлтэй. Баска болохоор Макаас нэг жижиг комбо авсан. Сайн уу гэрээ. За, өнөөдөр юу хийх гэж байгаа лээ? Тэрийг сайхан тайлбарлаж өгөөч. Өнөөдөр одоо ингэж байгаа саун орно, саунаас гарч ирээд гоё хоол идэнэ. Тэгээд саунд нэлээд удах хаа. Тэгээ ойрхон нэг харина даа. Тийм, Куртийн хаанаас авсан гоё харагдаж байна. Бүлэгийн гурван авсан байна. Монгол бүлэг. Бүлэг. За, явцгаая. За, бид хоёр сауныхаа газар дээр ер нь ирчлээ. Айгуу том, гаднаасаа харахад бол айгуу том юм байна. Тэгээд угаасаа дотроо бүр долоон давхар юм байна лээ. За, тэг ямар ч байсан орж бүгдээрээ харцгаая. За, энэ байна даа. Онцлохоор ийм гоё том юм байна. Энэ ингээд хүүхдийн нэг хэсэг юм байна. Ингээд гурван өөр ийм градустай уснууд тэгээд ийм гоё тоглодог хэсэг бас байдаг юм байна. Тэгээд цаана айгуу том байгаа. 为了您和他人的健康，公共。 Сайн уу? Сайн. Сайн уу, дотор бас энд тоглох гэсэн чинь босонгүй. Нөгөө заавал хятадын иргэн байх ёстой гээд нөө нүүрээр уншуулаад шууд төлбөрөө төлчихдөг юм байна. Тэгээд бид хоёр болсонгүй. За, одоо энийг асааж үздэг. Энэ нь болохоор гадаа байгаа ус байхгүй юу? Бид хоёр нөө бүсэдээ ороо суучихсан. Ажилчнаас нь асуусан чинь тэр хоёр өөрсдийнхөө юуг оруулаад өгсөн. Тэгээ одоо тоглох гээд сууж байна. Юу тоглох вэ? Энэ хятадын балрантын нэг гоё юм нь энэ ингээд шууд тоглож байгаа хүчтэй өөрийнхөө клипийг ингээд хийгээд авах боломжтой юм байна лээ. F7 дээр дараад. Энэ яг миний энэ гараа нуугдсан. 오, 아别上 Yeah. 哦，坦克來了，坦克來了，同志們，死了沒有？ За, ингээ ялагдаж байгааг харж байна. Өө, аймар сайн comeback хийсэн штэ. Тэгсэн чинь ялагдчихлаа. Хоёроор биш үү? No step. За, одоо ганц. Бид хоёр одоо энийг дуусгачаад тэгээ гарлаа. Тэгээ баасан дээр чинь наашаа харахгүй байна. Бид хоёр нэг ийм амардаг өрөөнд орж ирээд хэвтсэн байна. Энд бол хүмүүс унтж гин. Ийм хөөрхөн нэг хүний ор айгуу тухтай. Хийж идэв бас. Тэгээ энд болохоор ийм хөнжил, хөөрхөн нэмэгхэн хөнжил. Энэ ингээд. Кино гардаг хэсэгтээ одоо яг кино нь гарч ийн тийм ингээ хэвтдэг бас ойртой юм байна. Гэхдээ энэ доторх жоохон сэрүүхэн байна те. Ийшээ явцгаая. Тэгээ энэ болохоор жижигхэн юм амрах өрөөнүүд бас байна. Энэ доороор бас энэ бүр ингээд юу телевизтэй юм байна, зурагттай юм байна. Чи яагаад хөлөрдөг байгаа юм? Бид хоёр саунд орж ирэхээ сууж байна. 55.5 градустай. Тэгээд хана манай нэг ийм юм байна. Угаасаа ийм юм байна. 60 одоо 60 болсон гэнэ. Өө аймар халуун байна хоолыг. Бас хөлөрчих юм шүү. Аймар халуун байна. Oh my god. Хана маныг хар даа. Ингээ хэвтдэг юутай байна. Өнөөдөр зогт юм гэж саунд. Уг тийм саун байх юм гэж бодсон. Сайн уу? Сайн. Бид хоёр саунд орж ирээ хэвтсэн байна. Насаа хийсэн шүү дээ. Одоо бүр яг хэвтэж ийн газарт. Хэр халуун байна? Аймар халуун байна. 60 градус байна. Аймар халуун байна. Тэгээ одоо би ингээ бүр хөлрөөд эхэлсэн. Миний хамар мамар дух мух бүр. Би бол нэг хөлрөөгүй. Аймар хөлстэй байна. Би бол хөлрөөгүй. Тэгээ бид хоёр саундаа сайхан нэг 15-аас 20 минут хэвтчихээ тэгээд очиж шалан салдаг юм шүү. Гоё. Шалан салдаг юм шүү. Доор юм гоё байндаа орж суугаад тэгээд гоё усанд орно. Тэрнээс өөр угаасаа нэг хийгээд байх юм угаасаа байхгүй минь чи угаасаа амарч алжаал тайлдаг газар болохоор нэг хийгээд байх юм байхгүй. Тийм мөнгөтэй бол гоё ирээд массаж эд нарт орж болох юм байна. Хонж бас болдго юм байна. Тэгээ нэг тиймэрхүү л юм да. Юм халуун юм байна. Сауны давуу талыг би сая юу гэлээ? За би хэлээрэй. Арьс гуйжуулна, булчин амраа нүрэмлээ. Цусны эргэлтийг сайжруулдаг гэдгсэн. Тэгээд цусныхаа эргэлтийг сайжруулах га хэвтэж байна. Орох юм чи яах юм гэж бодоод би бол орно. Тэгээ тэр доор уг нь ингээ бичлэг хийх гэсэн. Чи бичлэг хийсэн үү тэр доор? Угаасаа бичлэг хийж болдгоо юм байлээ. Тэгээ аргагүй ч үсттэй тэр чи одоо тэнд ингээ шалдан хүмүүс ингээд бөөн бөөнөрөө явж байгаа юм чинь. Ерөөсөө ороод эхэлсэн чинь л бүр ингээд шав шалдан хүмүүс тэгэл ур тойгоор яваал хажууд мэжид хувцаа тайлаад. Нуруу муу цогт. Одоо миний сайхан хэр гарах вэ? Сайхан баян дор. Халуун байна. Хүү халуун байна, халуун байна. Гэхдээ одоо ер нь дасчлаа дөө. Саунаас гарч ирчээд тэр одоо гадаа жоохон амарч хэвтэж чинь сая саунд хэвтэж байгаа боссон чинь бүр аймар толгой эргээд сая хүмүүс бол тэнд болохоор уух юм, идэх юм, зайрмаг гээд тиймэрхүү амттангууд зардаг хэсэг байна. Тийм зайрмаг авч идсэн. Одоо бид хоёр гарлаа. Бэ бэ. Одоо бид хоёр бол баньд орно. Тэгээд усанд орно. Тэгээд явж хоол иднэ. Гоё. Оройн хоол иднэ. Бид хоёр юу тэр нөгөө газараасаа гараад ирсэн. Сауна. Сайхан усанд ороод, сайхан баньд ороод биеийнхаа хамаг гоё хэр дортгийг арилгаад бид хоёр одоо Хэргүүстэй. явж хоол идэх гэж байна. Сайхан хоол иднэ. Өнөөдөр Америк маягийн бургер идэх гэж байгаа. Тэгээд очоод уулзацгаая. Ба ба. Сая очсон салбар нь хаалттай байж таарад тэгээд автобусанд суугаад одоо нөгөө салбар руу нь явж байна. Тэгээ автобуснаасаа бууцсан нөгөө Өвөр Монголын олон улсын Монгол эмнэлгийн хажууд Энэ юу? явж байна. Тэгээд одоо эндээс бас нөгөө хоолныхаа газар руу жоохон алхнаа. Гадаа хүйтэн байна. Бараг дороо 6 7 градус байх шиг. Хасах 7 хасах 6. Бараг 20 градус. Тэгээ энэ салбар нь бас хаалттай байл одоо бид хоёр яана бөө мэд. Одоо өөр ахин нэг хоолой. 9 градус байгаа юм шиг. Одоо 9 градус юм гинэ. 9 градус тийм. Бид хоёр явж байгаад ийм кроссфитийн газар олж нээлээ. Кроссфит. Жоохон муухай юм шиг байна. Тэгээ одоо ийм гудамжаар алхаж байна. Аягүй эвгүй газар руу ороод ирлээ. Гэхдээ гайгүй байх аа. Өнөөдөр тэр газар аягүй гоё. Ус цасанд ороод тэ гоё болсон тийм. Гоё амар. Арьс мэрс бүр аймар гоё болоо. Амар гоё зөвлөх. Хавьд ийм усанд орж өвчөрсөн гэж. Тэр угаасаа эхлээд усанд орчоод дараа нь дээшээ гарч амардаг нь угаасаа зөв л юм билээ. Нөгөө хоолой газрын Бүргэр ирлээ. Салбар дээр нь ороод ирсэн. Гоё. Ашгүй онгойхой байж таарлаа. Тэгээд хоолндоо дахиад ирсэн байна. Ваа, таког нь хардаа. Энэ ямар аймар гоё харагдаж байна. Ямар вэ? Дажгүй. Дажгүй. Аймар том. Ямар юм бэ? Ямар? Ямар ханан ногоо юм бэ? юм? Ханан ногоо юм байна. Нөө юм. Ханан ногоо мэдээ анх мэдэхгүй байна. За бүгдээр таког нь идэж үзье. Гэхдээ идээд үзсэн л дөө. Ингэж харагдаж байна. Аймар бяслаг. Тэгээ Doritos-ийн амт зөндөө. Йоо. Баска маань ийм нэмж юм төмөс захиалсан. Бид хоёр сая энэ халуун ногоотой бүр ирж чи хоёулаа бүр хөхөнгөө алглаа тий. Аймар халуун. Юу. Ийм торт захиалсан байхгүй юу? Тэгээд дээр нь болохоор 600 days гэж бичүүлье гээд захиалсан чинь ингээд цаасан дээр бичээ ёо. Би болохоор энэ дээр нь бичих юм байх гэж бодсон байхгүй юу? Энэ өөр энэ дээр өөр болохоор ингээ happy birthday гэж бичсэн. За гэхдээ яах вэ? Ардаас хөрх smile зурсан юм аа. Smile аймар инээдтэй. Тэгээ бид хоёр сая хоолоо идчихээд гараа явж байна. Гадаа бараг улам хүйтэн болсоор л. Сая. Бид хоёр болцсоор л. Нөө кроссфитийн хайж байгаа өнгөрч. Тэр арай Монгол хоол энд ингээд тэр чигтээ Монгол хоолны газар Монгол цагаан идэ мэдэ дэлгүүрүүд байна. Сая гоё хоол идсэн, гоё цадлаа. Тэгээ бид хоёрын нийт тооцоо болохоор нэг 180 90 хавьцаа болсон. 180 90. Тэр чи одоо Монгол мөнгөөр нэг 90 мянга хавьцаа юм уу? Тий, ганц удаа яах вэ те? Тийм. Өнөөдөр чинь аягүй тийм онцгой оройн зог барьсан байгаа. Яг хүмүүс. Чи унгацсан байна. Ой яа юу Бид хоёр таксинд явж байсан чинь Васка унгачаад тэгээ өөр унгаагүй гээ уурлаад байгаа юм. Таксиных Ой бод доо. Яг би унгаагүй. хажууд сууж байгаа хүнээс унгас үнэртээд байгаа. Яа муухай. Яг хажуу сууж за чи зүгээр одоо үнэнээ хэлчих за. Би унгаагүй. Зүгээр үнэнээ хэлчихээ. Би унгаагүй. Намайг баян ингэ хүчирхийлдэг. Бид хоёр одоо хайж байгаа лээ. Бид хоёр одоо харих гэж байна. Өнөөдөр аймар ядарлаа те бэ. Гайгүй. Хариад юу Аймар ядарлаа. Энэ ороод нүүрээ угаагаад унтах юм биш. Тий, нүүрээ угаагаад л хэвтэнгүүт бараг шууд унтахаар аймар ядарч. Бид хоёр ч бараг 12 гэж гарсан шүү дээ. Бараг бүх 12 10 10 19 гэж байгаа урд чинь. Нэлээн удаан явлаа. Саун бол аягүй гоё юм байна. Ер нь дахиж ормоор юм байна. Гэтэ ер нь бол нэг хийцтэй газар бол биш ч гэсэн амрахад бүр аягүй тохиромжтой. Алжаалаад яг л алжаалаад тайлах Ер нь яаж юм байлээ. Аялж байгаа хүмүүст л аймар гоё тохиромжтой аялал ер нь санагдлаа тий. Чамд тэгж санагдсан. Аягүй тийм ядралттай хүмүүст очиход бол аягүй гоё л газар билээ. Тэгэл нам унтах. Тэгэхээр дараа сар дахиад нэг орно гэж ярьсан. Тийм. Бид хоёрын хөөрхөн тортыг хараарай. Энэ яг нэг юм алганы хэмжээтэй. Бид хоёр идэхэд бол яг таарах тий. Тэгээ үүний юм лаа байгаа ч гэсэн юу юм бэ бид хоёр. Шүдэн зайхгүй юм байна.